Оройн дүргээр хүмүүдэд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз, Монголын мэдээ суваг та бүхэндээ пүрэв гарагийн тойм тайлбар хөтөлбөрөөр хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр улс их орны хүрээнд анхаарал татсан сэдв төдийгүй хэлийн чандад хамгийн их анхаарал татаж байгаа сэдвийн мэдээллийг бид та бүхэндээ тоймлож хүргэх болно. За улс их орны хүрээнд бол одоо орон нутгийн сонгуулийн хуулийн төслийн анхны хилцүүлгийг улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар өнөөдөр хийсэн. За мөн одоо орон нутгийн удирдлагууд Улаанбаатар хотод чуулж засгийн газрын бодлого шийдвэр 2020 онд Монгол улсын нийгэм эдийн засгийн чиглэлд ямар бодлого баримтлах вэ? Энэ чиглэлд бас хэрхэн ажиллах чиглэлээр бас засгийн газрын холбогдох төлөөллүүд бол орон нутгийн удирдлагуудад мэдээлэл өгсөн. За мөн тэдний өмнө тулгамдж байгаа асуудлыг бол сонссон. За орон нутгийн удирдлагуудын семинарыг бид та бүхэндээ тойм тайлбар хөтөлбөртөө хүргэх болно. За мэдээж олон нийтийн одоо дэлхийн хэмжээнд хамгийн их анхаарал татаж байгаа сэдв бол коронавирусын халдварын асуудал байгаа. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд бид та бүхэндээ сүүлийн үеийн мэдээллийг хүргэх болно. За энэ мэдээллийг манай тоймч төвшин жаргал бэлтгэж хүргэхээр ажиллаж байна. За эхний сэдв орон нутгийн сонгуулийн хуулийн төсөл. За улсын хурлын өнөөдрийн чуулганы хуралдаанаар орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийлээ. За аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг зохион байгуулахдаа за улсын хурлын сонгуулийн хуультай адил зохицуулалтууд орж ирж байна гэж харж болох юм. За 2019 оны 12 дугаар сарын сүүлээр бол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийг хилэлцэж баталсан. За энэ удаа орон нутгийн сонгуулийн хуулийн төслийг харахад нэр дэвшигчид тавих шалгуурыг бол тодорхой тусгаж өгсөн. За дахин сонгуулийн хугацааг тодорхой наривчилж оруулж өгсөн гэдгийг ажлын хэсгийн ахлагч Нямбатар хэлж байгаа. За өмнөх одоо ерөнхийлөгч улсын хурл орон нутгийн сонгуулийг манай улс нэг хуулиар зохицуулж байсан бол одоо тусад нь хуульчилахаар ажиллаж байна. За аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийг 10 дугаар сарын эхний одоо 2-7 хоногт явуулж нэр дэвшигчдийн одоо сурталчилгааны хугацааг багасгах зэрэг зохицуулалт орж байна. За орон нутгийн сонгуулийн хуулийн сурталчилгааны хугацаа 22 хоног байсныг багасгаж 15 хоног болгох нь зүйтэй юмаа гэсэн ийм санал гарч байгаа юм. За улсын хурлын сонгуулийн хуулийн төсөлд бол одоо сонгуулийн сурталчилгааны хугацаа 22 хоног байхыг бол хуульчилж өгсөн. За харин орон нутгийн сонгуулийг явуулахдаа ингэж урт хугацаанд бол одоо сурталчилгаа явуулахад хэрэггүй юмаа гэсэн ийм байр суурь гарч одоо хугацааг нь бол 15 хоног болгож багасгаж байна. За орон нутгийн сонгуулийн хуулиар аймаг сум за мөн дүүрэг хорооноос нэр дэвшигчдээс бол иргэд сонголтоо хийн. За жишээлх нь бол Баянзүрх дүүргийн орчны суугч нийслэлээс нэг мөн дүүргээс нэг нэр дэвшигчийг сонгох юм байна. За орон нутгийн сонгуульд нэр дэвшигчдэд тавих шаардлага шалгуур бол хуулийн төсөл туссан. За танил тал гэхээсээ илүү мэдлэг боловсралтай хүн сум орон нутгийг удирдах нь чухал юмаа гэсэн саналыг гишүүд хэлж байсан. За ингээд үзэгч та бүхэндээ дараах яриа хүргэе. Одоо 5 сарын 15-ноос эхлээд үндсэн хууль мөрдөж эхлэв. Хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулиар над чинь хотын статус, тосхны статус гэдэг өөр болно. Тэгээ одоо энэ тосхон нэртэй статустай одоо бол суман дээр баг нэртэй явж байгаа. 10 сар сонгуул болоход энэ байдал чи одоо энэ хуулийн дээр ямар байдлаар тусгаж байна. Одоо нэг баталсан хуваарийн дагуу бол энэ оны 7 сар ихэд энэ нэгжийн хуулийг батлана гэж байгаа шүү дээ. Засаг захиргааны төсвийн нэгжийн. Тэрүүгээр чи өөрчлөлт нь батлагдчихдаг. Яг энэ зохицуулт чи яг орон нутгийн шинжтэй тосхон одоо жишээлх юм бол сумын статустай боллоо гэхэд арай өөр зэрэглэлийн боллоо гэхэд тэнд иргэдийн нийтийн хурлын яаж зохион байгуулах юм? Тэр тосхны захирагч гэх юм уу тосхны хамтын удирдлагын хэлбэртээ явах юм уу сумын иргэдийн хурл гэдэг шиг. Энийг энэ дотор яг харж орсон юм байна уу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт нэг зүйл орон нутгийн сонгуул ялангуяа сумын төвшөнд бол улс төрчлөлт бол маш хүнд болдгоо. Яг сонгуул болоод нэр дэвших процесс түүнтэй уялдаатаар энэ орон нутгийн төвшний улс төрчлөлтийг ер нь одоо бид нар өнөөдөр энэ хуулиудаар энэ сонгуулийн циклээр зогсоодог, засалдаг, тэрийн шааш нь үргэлжлүүлдэггүй нэг ийм имийг ер нь яаж тооцож харж байгаа. Энэ өнөөдрийн би бол хуучин хуулиас нэг ялгагдахаар бол юм л бараг л шаблонд оруулаад ирсэн мэн гэж хараад байна. Гурав дахь нэг асуулт орон нутгт төр нэг ийм асуудал гардаг. Нэр дэвшигчийг бүртгэхгүйгээ шийдвэр гарчдаг. Сонгуулийн хууль зөрчсөн байна гэдэг. Тэр хооронд нь сонгуул болоод дуусчдаг.
Сонгуул болоо дууссаны дараа шүүхээс бүртгэн зүв байна гэсэн юм шүүхийн шийдвэр гарчдаг. За ингээ эс төгсгөлгүй маргаан эхэлж байгаа юм да. За бид бол сонгуульд ороод ялцсан байгаа их хэвээр байсан. Одоо ингэсэн тийм учраас ерөөсөө энэ засаг дарга бол хүлээн зөвшөөрөгдөхгүй. Ягаад гэвэл хурдын сонгуул биднийг оролцуул гэсэн бүртгэх гэсэн юм шүүхийн шийдвэр гарсан гэдэг ингээд. Тэгээ энэ бол сонгуул зохион байгуулж байгаа хүмүүсийн буруу юм уу? Эсвэл шүүхийн буруу юм уу? Эсвэл тэр хүмүүсийн буруу юм уу ингээд хэн буруу тань мэддэхгүй. За ингээ их сахгүй энэ хэрүүл бол одоо олон сумууд дээр явагдаж байгаа. Манай аймгийн хувьд Ухаанч гэсэн ганц нэг сум дээр тийм асуудлууд гараад байгаа. Яг энэ маргаан шийдвэрлэхтэй холбоотой хугацаа богиносгосон шахсан зохицуулалтын юмнуудаа энэ дотор нь хэр наривчлыг хийж өгч байгаа юм. Ер нь энэ аймаг нийслэл ялангуяа сум дүүргийн төвшөнд дөрөв дэх нэг зүйл бол энэ сумын иргэдийн уралд аймгийн дүүргийн иргэдийн уралд дэвшиж байгаа хүмүүс дээр тавих шалгуурын асуудал байна уу? Нэр дэвшигчийн хувьд за яг Монгол улсын иргэн насанд хүрсэн байхдаа 25 наснаас дээш байх ч гэдэм үү тэрнээс гадна одоо бусад боловсрал гэх нь одоо хаашаа ямар нэгэн байдлаар нэг тодорхой шалгууруудыг өндөрсөх үү? Одоо төрийн албан агч улс төрийн намын харьяалаас гарсантай холбоотойгоор сумын сонгуулиуд дээр сумын бодлогын асуудал төсөв батлах юм дээр оролцдог. Ямар ч мэдээлэлгүй явж байгаа нэг малчин орж ирээд энэ зөв тэрэн зөв гэхээр за тэрэн зөв гэдээ ингээ явцдаг. Нөгөөх нь сумын даргын зөв буруу биш өөрийнх нь бодлогоор л ингээд асуудал явдаг нэг ийм гажиг бас харагдаад байгаа. Нэр дэвшигчид тавих шалгуур байгаа юу гэдэг ийм асуулт асууж байна. Орон нутгийн сонгуул бол угтаа энэ улс төрийн сонгуул биш. Нутгийн өөр өдөр тосны тийм төлөөллийн байгууллагаар сонгож байгаа ийм сонгуул гэдэг агуулгатай байх цаашдын шаардлага бидний өмнө ер нь тулгарч байгаа. За хууль санаачлагч анх төсөлдөө 25 нас хүрсэн байх гэдэг ийм шалгуурыг оруулж ирсэн. Өөрөөр хэлбэл их хурлын гишүүдтэй адилхан ийм шалгуур оруулж ирсэн. Энэ шалгуурыг энэ өнөөдөр танаар хураалгах гэж байгаа зарчмын зөрүүтэй саналын хамгийн ихнийхт нь байгаа 18 наснд хүрсэн сонгуулийн эрх бүхий иргэн сонгогдох энэ эрхээ эдлэнэ. Дээр нь нэр дэвшгээр хүсэлт гаргаж байгаа хүн бол 8 төрлийн ийм тодорхой шаардлага шалгуурыг хангасан байна. Өөрөөр хэлбэл таны 3 дахь асуултаар нэр дэвшигчийг бүртгэхгүйгээс үүсдэг үр дагавар байдаг. Энэ үр дагавар дараа нь сонгуулийн дараа хожим нь арилдаг. Нэр дэвшгээс бүртгэхээс татгалзаад байдаг. Сонгуул хэдийн яваад дуусчдаг. Энэ тохиолдолд нөгөө нэр дэвшгийг хүссэн хүмүүс маань хохирдгоо гэж. Тэгэхээр энийг маш тодорхой болгоод 8 төрлийн шалгуур тавьчих. Үүний нэг нь тэр одоо шүүхийн шийдвэрээр бусдыг тэр сонгуулийн ээлж сонгуулийн жилд гүтгсэн хууль бус сонгуулийн үйл ажиллагаа сурчлагаа явуулсан гэдэг нь одоо тогтоогдсон тохиолдолд л тэр хүнийг бүртгэхээс татгалзна. Өөрөөр хэлбэл тийм бүртгэх эрхгүй байгуулга нь асуудалд субъектив хандахгүй байх энэ үүднээс ийм тодорхой болгож өгсөн. Энэ 8 шаардлагыг хангасан тохиолдолд сонгуулийн эрх бүхий иргэн бүртгүүлнэ л гэсэн үг. За хоёрдугаар улс төржилтийг яаж багасгах байгаа юм бэ? Ер нь энэ өмнөх хуулиудаас их үр дүн гараагүй юм шүү гэдэг асуултыг сая Арднаас идэх шүү асуулаа. Өнөөдөр Баянзүрх дүүрэг дээр орон нутгийн сонгуулийн явагдалгүй 4 жил болж байгаа. Өөрөөр хэлбэл Баянзүрх дүүргийн иргэд Монгол улсын үндсэн хуулинд заасан нутгийн өөрөө өдөр тусны байгууллагынхаа төлөөллийг сонгочдөг. Энэ нь маргаан дагуулаад шүүхээр эцэл шийдэгдээгүй. Шүүхээр шийдэгдээд дахин сонгуул явуулсан ч гэсэн сонгуулийн үр дүнгийн дахиад нөгөөтөл нь хүлээн зөвшөөрөхгүйгээд ингээд Баянзүрх дүүрэг засаг даргагүй иргэдийн хурал нь бүрэн бүрэлдэхүүнээр ажиллах юм боломжгүй өнөөдөр 4 жил болж байгаа. Тэгэхээр энэ өнөөдрийн бидний батлуулах гэж байгаа хуулийн гол үндсэн асуудал бол Баянзүрх дүүрэг дээр үүссэн шиг ийм нөхцөл байдал үүсэхгүй тулд нөхөн дахин сонгуулийг жил бүрийн 6 дугаар сарын 3 дахь 7 хоногт явуулж явах. Энийг хүчээр одоо зохион байгуулж явах. Сонгуулийн хороонд татан буугдсан бол сонгуулийн ерөнхий хорооны шийдвэрээр дараагийн сонгуулийн хороонд байгуулагдаад сонгуулийг зохион байгуулдаг ийм механизмыг оруулж ирж байгаа. За улс төржилтийг аль болох багасгахын тулд сонгуулийн хугацааг багасгасан. Сонгуулийн хугацаа 15 хоног сурталчилгаа явагдана. Нэр дэвшигчийн үнэлгээг аваад 15 хоногийн дараа санал хураалт явагдана гэсэн үг. Энэ удаагийн сонгуулийн хуулийн гол үндсэн зарчим бол аль болох намар эрт сонгуулийг явуулж дуусгая. Өвөл хүү торхоор сонгуулийн явуулдгийг багасгая гэсэн
ийм зохицуулт байгаа. За хамгийн сүүлийн асуултанд би хариулъя. Зүгээр цаг бага байна. Та бид бүхэн Монгол улсын шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Үндсэн хуулийн 57-гийн 3-т улсын болон орон нутгийн шин чанартай хотууд байгуулагдах, тэдгээр засаг захиргаан нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг хуулиар шилжүүлэх юм зохицуулт орж ирсэн. Тэгэхээр бид бол энэ хуулиар засаг захиргаан нутаг дэвсгэрийн нэгжийн өөрийн удирдлагыг нутгийн өөрөө удирдахсны байгууллагыг сонгох асуудал яригдж байгаа. Тэгэхээр нутгийн өөрөө удирдах байгууллагад одоо зөвхөн иргэн нэрээ дэвшүүлдэг байх саналыг бол зарим улсын их хурлын гишүүн одоо энэ хуулийн төслийг хилэлцэж байхад гаргасан тодруулах юм бол улсын их хурлын гишүүн Болд Бацаанд нь ороод ийм санаачлаг гаргаад байгаа. Гэхдээ энэ саналыг бол гишүүд одоо дэмжсэнгүй. За улс орны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлдэг, хариуцлага хүлээдэг тогтолцоо чухал учраас нам одоо нэр дэвшүүлэх нь зүйтэй юм а гэдгийг ажлын хэсгийн ахлагч хэлж байсан юм а. За орон нутгийн сонгуулийн хуулийн төслийг одоо анхны хилцүүлгийг нь хийж байгаа энэ үед зарим гишүүдээс зарим одоо зохицуултыг оруулж өгөх нь зүйтэй юм а гэсэн санал гаргасан юм а. Тэгээ орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хууль бол бас нэлээд одоо юм хариуцлагатай хууль л да. Улсын хурл, их хурлын тухай хууль, ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулинд их анхаарал тавиад тэгээ орон нутгийн хурлын одоо байгуулах энэ сонгуулийн хуулийн дээр бол бас төдийлөн анхаарал тавихгүйгээс болоод сонгуулийн үед янз бүрийн маргаан гарах, хуулийн харилцаа зохицуулалт нь одоо дутмаг болох ийм зүйлүүд бол байдаг. Тэгээ би энэ байдлыг одоо таслан зогсоох үгүй болгоход бол өнөөдөр яг орон нутагт ажиллаж байгаа ийм хүмүүсүүдийг энэ ажлын дэд хэсэгт бас оруулж ажилуулах нь зөв юм а гэдэг саналыг нэг ус удаа ингээд ярьсан юм а. Тэгээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нэг хүн л орсон юм байна. Ядаж одоо энэ Улаанбаатар хоттой ойрхон нэг сумын иргэдийн хурлын дарга хүнийг одоо бас оруулаад энэ доторх юмыг үзэж харуулад өөрсдийнх нь ажил амьдрал дээр нь одоо тулгарч байгаа асуудлуудыг хэрхэн яаж шийдэх үү, яаж энэ хуулинд оруулах уу гэдгийг нэг авч үзэж болохгүй байсан юм болов уу гэж ингэж бодогдож байгаа маа. Энийг би өцөгдөр бас одоо Нямбатар даргад бас хэлсэн. За хоёрдугаарт бол одоо ингээл яг өөдөөс харахад бол дүүргийн засаг дарга байсан 3-4 хүн харагдчих. Ингээл харахад бол дүүргийн иргэдийн хурлын дарга байсан хүн харагдчих. Тэгээ энэ орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо сум аймаг дүүрэг нийслэл давхар нэр дэвшиж болдоггүй болгосныг одоо энэ хуулиараа бид нэр зохицуулж болохгүй байсан юм уу? Энэ бол давхар дээр өмсүүлж байгаа хэрэг бол биш ээ. Ард түмнээсээ бол одоо сонгогдож байгаа аль аль нь л одоо энэ төлөөллийн одоо байдлаар сонгогдож байгаа ийм сонголт. Би гол нь энэ асуудлыг юу гэж яриад байгаа гэхээр зэрэг бол яг орон нутгийн засаг захиргааны тэр доод дунд шатны нэгж дээр болж байгаа жаргал зовлонгийн чинь тэр дээд шатанд нь үг дуу хоолойгоо гаргадаг хүмүүсүүд нь одоо бас баймаар байна. Жишээ нь дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хүн бол ямар ч тохиолдолд нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч байх боломжгүй л байгаа байхгүй. Тийм учраас энэ хүмүүсүүдийг давхар нэр дэвшүүлээд тэгээд тэр дүүргийн өмнө тулгамдж байгаа асуудлыг тэр дүүргийн төсвийн холбогдлолтой асуудлыг одоо тэр нийслэл дээр тэр сумын асуудлыг аймаг дээр одоо ярьдаг дуу хоолой нь болж хэлдэг төлөөлөл нь болдог ийм боломж болцоог нь одоо нээж өгч болохгүй юу? Энийг анхаарч үзээч гэж. Дараагийн дугаарт энэ улс төржилтийн тухай бол сая их ярьж байна. Ардхан сэд гишүүн ярьлаа. Энийг болж өгвөл одоо багасгах нэг боломж бол төрийн бус, хууль ёсны төрийн бус байгууллагаас энэ өөрөө удирдах ёсны байгууллагад нэр дэвшүүлдэг ийм боломжийг одоо хангаад өгчвөл болох юм шүү. Энэ нэг том алхам болохгүй шүү. Бодтой алхам болохгүй шүү. Нэг бол улс төрийн намаас нэг бол бие дааж нэр дэвшнэ л гээд ингэ заачсан. Төрийн бус байгууллагаас нэр дэвших юм бол тэр улс төржилтөөс ангид жинхэнэ тэр орон нутгийн өмнө тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх чиглэлээр санаа оноогоо нэгтгсэн ийм төрийн бус байгууллагууд чинь бас хүн амтнаа одоо дэвшүүлээд ингээд гаргаж ирэх ийм боломж олцоо бол бүрдэн. Энэ бол яг орон нутгийн хөгжлийн асуудал ярих л ийм хүмүүс сонгогдох одоо нөхцөл нь бүрдэх юм аа гэж ингэж бодогдож байгаа. Дүүргийн иргэдийн хурл, нийслэлийн иргэдийн хурл давхар нэр дэвших, эсвэл сумын иргэдийн хурл аймгийн иргэдийн хурл давхар нэр дэвшихийг хориглосон юм аа. Өөрөөр хэлбэл нэгээс илүү тойрогт болон давхар нэр дэвшсэн бол татгалц хүнсэл болно гэд энэ төсөл дээр суудсан байгаа. Тэгээ та бүхэн өөрсдөө үндсэн хуулийн өөрчлөлтөөр яг энэ асуудлыг л бид нар нэг талдаа шийдэх гэж яваад шийдэж чадаагүй. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр юу гэж үзсэн мөгөөл аймгийн иргэдийн хурл нь сумдын иргэдийн хурлуудын төлөөлөөс бүрдээ. Нийслэлийн иргэдийн хурл нь дүүргүүдийн иргэдийн хурлын төлөөлөөс бүрдээ.
энэ асуудлыг ийм зарчмаар шийдье. Энэ хоёр бол яг өөр хоорондоо уялдаа холбоо бүхий хурлын байгууллагууд юм а гэдэг асуудлууд яригадаад нөгөө 62-ын төсөл дээр энэ маань сууж явж байгаад сүүл зөвшөлдсөх комиссийн үед энэ асуудал маань хасагдсан. Тэгэхээр энэ бол цаашдаа энэ давхар нэр дэвшүүлэх асуудлыг саяын заасан байдлаар уг нь шийдээд явуул болж байгаа. Тэгэхгүй энд нүсэр ийм хурлын ажлын албадууд үүсээд байгаа. Жишээлбэл одоо дүүргийн хурлын албадууд бол одоо дээхэн үед 2-3 хүний бүрэлдэхүүнтэй байсан бол одоо 60-70 хүний бүрэлдэхүүнтэй болчихсон. Нийслэлийн иргэдийн хурл бол мөн одоо бас л 30-40 хүний бүрэлдэхүүнтэй ийм том аппаратууд үүсээд байгаа. Скандинавын орнуудын чиг хандлагаар нутгийн өөр өдөр тусны байгууллагууд бол ийм бүр албан ёсны бүт зохион байгуулалтаас татгалзаад оны эхэнд иргэд нийлж байгаа тэр оршин байгаа газрынхаа төсвийг баталж өгдөг, төлгөөг нь одоо цуглаж гоод баталж өгдөг. Тэгээд гүйцэтгэх удирдлагын байгууллагууд нь энийг хэрэгжүүлээд явдаг л ийм чиг хандлага руу бид нар цаашдаа явах ёстой гэсэн ийм агуулгаар нэгдүгээрт хариулъя. За хоёрдугаарт өөр субъектүүд нэр дэвшүүлэх асуудал дээр бас парламентд суудлагүй намууд шинэ намын төлөөлөл ийм саналууд ирүүлсэн. Тэгээ бид нар нөгөө Черчиллийн үгийг л бас явах гээд байгаа юм л та. Энэ ер нь тэгээд одоохондоо яг өнөөдрийн байдлаар энэ намуудаас өөр яг ийм зохион байгуулалтын хэлбэрт ороод дараа нь хариуцлага хүлээж болох, сонгуулиар хариуцлага үр дүнгээ тооцоолж болдог ийм community яг одоогоор бол бид нар олж ирэхгүй байгаа. Сумдууд дээр жишээлбэл хамаатан саднууд нийлж байгаад сумын хурлыг авчиж болж байгаа. Нам нэр дэвшүүлэхгүй. Одоо бол хүн бие дааж нэр дэвшүүлэх хэрэг нь энэ хуулиар нээлттэй. Гэхдээ бүр намууд нэр дэвшүүлэхгүй гэхээр уул уурхайн орд газартай нөгөө түгээмэл тархац баялаг ихтэй газруудад гэмт хэрэгтнүүд нийлээд нөгөө сумын хурлыг авчиж болж байгаа. Энэ маань өөрөө эргээд хариуцлага тооцоход бас хүнд асуудал үүснэ. Ийм учраас мууч байсан, сайн ч байсан намууд бие даасан, бие даагчид нэр дэвшүүлэхээс өөр аргагүй байгаа. Өчигдөр төрийн байгуулалтын байнгын орон дээр миний хэлсэн үгийг сэтгүүлчид гуйуулад зүү хараагийн одоо тэр юун дээр чат дээр одоо намайг бас ташаа мэдээлэл явуулаа л лээ. Би зүү хараагийнханд хандаж хэлэхэд зүү хараагийнхан хулгайч нар энэ төр гэж юус огт тийм зүйл яриаггүй шүү. Энэ аймаг сумдуудын нэрийг бид нар тохиолдлын жишээ авч дурддаг. Тэр тохиолдолд хамаатнууд нийлээд зүү хараа иргэдийн хурлыг бүрдүүлчих болно. Нөгөө алт түгээмэл дархцыг ашиглах гээд гэмтэрэг үйлцэн ял шийтгэл эдэлж байсан хам хэрэгтнүүд нийлээд олонхыг бүрдүүлчих болно. Иннээс сэргийлэхийн тулд өнөөдөр бид нар бие даагчид нэр дэвшиж болно, намууд нэр дэвшиж болно л гэсэн ийм агуулгаар өчигдөр байнгын орооны хуралдаан дээр тайлбар хийсэн. Уг нь бол сонгуулийг их хялбар бага хугацаанд улс төрчдийг аль бага байлгах ийм нөхцөл болцоогоор хангасан ийм хуулийн ял гэж анх ярьж ирсэн. Яг хугацааг багасгаснаас өөрөөр бол энэ дээр тийм зарчим ахиц гараагүй байна гэж хараад байгаа юм. Нутгийн өөрөө өдөртөх ёсны байгууллага бол яг улс төрийн биш гэж яригддаг мөртлөө яг улс төрждөг хамгийн их улс төрждөг байгууллага мөн л дөө. Тэгээ энэ төлөөлөгчдийг сонгох зарчим дээр ядахтаа бас нэг ажлын хэсэг ажиллаа сүүлд нь одоо энэ их хурлд орсон ажлын хэсэг ажиллаа. Тэр нэг намууд нэр дэвшүүлж байгаа ч гэсэн иргэдийн санал дээр тулгуурлаж нэр дэвшүүлдэг аргыг хэрэгэлсэн бол их зөв болох байсан. Өөрөөр хэлбэл нэр дэвшихийг орилж байгаа хэн боловч тухайн нэр дэвших газараасаа тодорхой тооны иргэдийн саналыг яг бие даагчийг авсны үндсэн дээр намынхаа хурлын шийдвэрээр гаргаж ирдэг байсан бол илүү шалгууртай болоод сурчлагаа нэг хэлбэр болох байсныг харамсалтай бид нар хийж чадахгүй болчиход байгаа. Одоо ингээд түрээд л явна л да. Тэр түрүүн инх бол даргын хэлсэнтэй би санд нэг гэж бит хоёр зарчмын зөрүүтэй санд оруулсан дэмжигдсэн байнгын орон дээр энийг манай гишүүдэд дэмжиж гаргачих хэрэгтэй гэж би ингэж бодож байна. Сумын иргэдийн хуралд, аймгийн иргэдийн хуралд хамт нэр дэвшээд хоёуланд нь сонгох бололцоо буу болгох. Дүүрэг нийслэл дэвшээд хоёуланд нь сонгоцоо буулгах. 96 оны хуулиар хэрэгжижсэн зүйлтэй. Энэ хуулиар ч гэсэн жишээлбэл одоо би нэр дэвшээд дүүрэг нийслэл хоёрт хоорондын бодлогын үйлдэл нь хамтлан ингээд ярилцаад ойлголцоод явход их зөв байдаг юм аа гэдгийг энэ замыг туулсан хүний хувьд бол хэлмээр байгаа. Нэгдүгээр туул нөгөө төрийн албан агч нар бол сонгуульд орохоор ингээд ажлаа өгөхөр байвал ажлаа өгөх юм байна. Энэ хугацаа нь энэ нь одоо хүмүүсийн санал бол их хурлын сонгуул явагдсны дараа орон нутгийн сонгуульд нэр дэвших хүмүүс бас
ажлаа дэвшүүлээд ажлаа өгвөл сайн байна гэсэн. Энэ хугацааны хувьд бол яаж зогсуулсан юм бэ гэж нэгдүгээр асуулт. За хоёр дахь нь бол төрийн албан хаагч нар нэр дэвших юм бол ямар нэг ялгууртай хандах юм байна уу? Бүх хүмүүс төрийн захиргааны албан хаагч нар, төрийн үйлчилгээний албан хаагч нар бүгд ингээд адилхан ажлаа өгөх үгүй юу гэсэн хоёр асуулт байна. Гурав дахь нь бол шилжиг хөдөлгөөний яаж зогсуулсан юм бэ гэсэн ийм гурван асуулт байна товчхонд. Баярлалаа. За хэн хариулах вэ? За Нямбатар гişүн. За би Бадлан гишүүний асуултанд хариулахаас өмнө сая Дондогдоржийн Эрдэнэт гишүүний хэлсэн дээр нэг бас тайлбар хийхгүй л энэ зүү хараагийн ард түмэн буруугаар ойлгох уу? Би тийм зүйл хэлээгүй. Энэ сонгуульд өгөхөөр Дондогдоржийн Эрдэнэт гишүүнийг тийм ядмагхан улс төр хийж явах шиг байна. Олон түмэн таалагдах гад. Би үл албан ёсоор юу гэж хэлсэн бэгвэл хэд хэдэн ийм сумдуудын нэр хэлээд нэг бол одоо хамаатан саднаараа иргэдийн урдлыг аваад тэр байгалийн баялагийг дур зоргоороо захирах. Эсвэл гэмтрэг үлдчихсэн хам хэрэгтнүүд нийлээд иргэдийн урдлыг авах ийм сөрөг үр дагавар гарна шүү л гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэгээ энэ ерөөсөө ингээд улс төрчид төрийн бус байгууллагатай хүмүүс очиод нэр дэвшиж болно. Энд ерөөсөө хоригдсан юм байхгүй. Би дагаад хүмүүс нэр дэвшиж болно. Чөлөөтэй. Намууд нэр дэвшүүлэхийг хуулиар хориглоёгүй бол бид нар үндсэн хуулиа өөрчлөх асуудал яригдана. Тэгэхээр ийм суургүй үндсэн хуульгүй юм яриа тэрийг олон түмэнд таалагдуулах гэж ингэж болохгүй. Өнөөдөр улсын бүртгэлд 22,200 төрийн бус байгууллага байна. Зарим хүн ямар төрийн бус байгууллагатайгаач мартцсан тухайн үед хэдэн хүмүүстэй нийлүүлэл авцсан. Эргээд нөгөө төрийн бус байгууллагатай хариуцлага тооцох механизм байхгүй шүү л гэдэг агуулгаар хэлсэн. За би Бадлан гишүүний асуултанд хариулъя. Төсөл нь 5 сарын 1 гэж орж ирсэн. Ажлын хэсэг 8 сарын 1 болгоё гэсэн өчтөр төрийн байгуулалтын байнгын орон дээр 4 сарын 1-ээс сонгуульд нэр дэвших гэж байгаа хүмүүс ажиллаа өгөхөөр болгоцсон. Тэгэхээр энэ бол энэ дээр одоо та бүхэн энэ саналыг дэмжихгүй байдлаас төсөл нь босох уу, ажлын хэсгийн санал босох уу, эсвэл өчтөр төрийн байгуулалтын байнгын орон дээр дэмжигдсэн санал босох уу гэдэг ийм зүйл яригдсан. Зөвхөн миний ойлгож байгаагаар 10 сарын 15-нд сонгуульд оролцох гэж байгаа хүн бүхэл бүтэн 6 сар гарны өмнө ажиллаа өгнө гэдэг үл тэр хүний хувийн амьдрал, ахуй, олон хүчин зүйл нөлөөлнө гэж үзээд би ажлын хэсгээр 8 сарын 1 гэдэг санал уг нь дэмжигдсэн байсан. Ингээд дэмжигдсэнгүй. За төрийн албан хаагчдын хувьд ялгамжтай байдлаар асуудалд хандах уу? Өөрөөр хэлбэл таны би асуух гэдэг асуудал бол төрийн үйлчлэгээний албан хаагч чинь энэ одоо ажиллаа өгөх тэр хоригдлтонд орох уу гэж байна. Тэгэхээр бид нар улсын хурлын сонгуулийн тухай хуулиар төрийн бүх албан хаагчийг л яг адилхан ажил өгөхөөр зохицуулсан учраас дээр нь нэмээд төрийн бол орон нутгийн өмчт компани захирал, орлогч, төлөөлөл удирдах зүйлийн дарга төрийн бүх албан хаагчид саяны дээр дурдсан хугацаануудын аль нэгэнд ажиллаа өгнө гэсэн утгатай одоо төсөл явж байна. Хамгийн сүүлд нь та нөгөө шилжилт хөдөлгөөнийг зогсоох вэ гэдэг. Тэгээ энэ нөгөө шилжилт хөдөлгөөнийг зогсоохгүй болохоор нөгөө нэг царцаа хэдэн мянгаар нь тойрог шилжүүлж, дамжуулж хүмүүс санал өгүүлээд байна гэдэг ийм зүйл байгаа учраас энэ жил улсын хурлын сонгуулийн болохоос өмнө 2 сарын 1-ээс эхлээд улс орон дээр шилжилт хөдөлгөөн зогсож байгаа. Сонгуул дуусны маргааш өглөө шилжилт хөдөлгөөн нээгдэж байгаа. За бид энэ төсөл өнөөдөр 5 хүнээр дэмжигдээд эх 7 хоногт эцэлэгдээд батлагдах юм бол орон нутгийн сонгуулийг 10 дугаар сарын 15 гэхэд дуусгая гэж. Тэгэхээр санал хураахаас 60 хоногийн өмнө шилжилт хөдөлгөөнийг дахиад зогсооно. Яг энэ одоо календар хойноогоор тооцож үзэх юм бол 8 дугаар сарын 15 гэхэд шилжилт хөдөлгөөнийг зогсоогоод 10 дугаар сарын 16 гэхэд одоо сэргээхээр байгаа. Зүгээр яг эд оюутан хүүхдүүд сургуулийн одоо цаг үе эхэлдэг энэ үед бол энэ 8 сарын 15-наас хойш нэг дахиад 15 хоногийг тавьж шилжүүлгийг зогсоохгүй 9 дугаар сарын 1 хүргэе гэсэн боловч улсын бүртгэлийн байгууллага дээр нийтдээ 11 төрлийн үйлдэл хийгддэг. Сонгогчийн нэрсийн жагсаалт гаргадаг учраас техникийн хувьд цаг хугацааны боломж нь ерөөсөө 8 сарын 15 гэж зогсоогоор байгаа гэдгийг хэлье.
Орон нутгийн одоо дахин сонгуулийн үр дүнг нөгөө тал нь хөгжлийн зөвшөөрч чадахгүй, иргэдийн хурал нь бүрэлдэхүүнээр ажиллаж чадахгүй байгаа асуудал үүсдэг байсан. За яг ийм эрсдэл үүсэхгүй тулд бол цаг хугацааг бол нөхөн сонгуулийн цаг хугацааг бол тодорхой тусгаж өгсөн гэдгийг ажлын хэсгийн ахлагч тодтогч байгаа. За мөн нам 9-ээс нэр дэвшигчдийн одоо 10-аас доошгүй хувь нь аль нэг хүйсэх байхаар бол анх төсөлд орж ирсэн. За харин гишүүдийн олонх нь бол 20% байлгаж эмэгтэйчүүдийн одоо оролцоог нэмэгдүүлэх нь зүйтэй юмаа гэж за энэ саналыг бол дэмжлээ. За гэмт хэрэг үйлдэж шүүхийн хүчин төгөлдөр шийтгэх тогтоолоор ял эдэлж байгаа хүн бол нэр дэвшихийг хориглох юм зохицуулалт орж ирж байна. За улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо орон нутгийн сонгуулийн хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэж чуулганы нэгдсэн оролдооноор оруулах юм а. Тайм хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр Төрийн ордонд аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг дарга нарын нэгдсэн семинар боллоо. За жил бүр засгийн газар ийхүү аймаг орон нутгийн удирдлагуудыг хүлээн авч тухайн жилд одоо нийгэм эдийн засгийг хөгжүүлэх чиглэлээр баримтлах бодлогын талаар нэгдсэн ойлголт өгч мөн тулгамдсан асуудлыг нь сонсдог юм. Тэгэхээр манай улсад бол одоо хэд хэдэн хууль эрхцэн орчин шинжлэгдсэний хүрээнд бас зарим одоо аймаг суманд бол томоохон бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Тухайлх юм бол одоо замын үдэд гайлын одоо бомтын шинжилгээний ажил бол өнгөрсөн жилээс эхэлж үргэлжилж явж байна. За цаашдаас аймаг орон нутгийн өмнө тулгамдж байгаа асуудал юу байгааг бол сонсох үед бол аймаг орон нутаг мэдээж одоо энэ хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэх чиглэл тэр дундаа дид бүтэц зам одоо энэ уурын зуухны асуудлыг шийдвэрлэх гээд олон асуудлыг хөндөж тавьж байсан. За зарим аймаг суманд бол одоо томоохон бүтээн байгуулалтын ажил эхлээд бас явц нь үргэлжилж байгаа гэсэн ийм тайлбарыг бол орон нутгийн удирдлагууд өгч байсан юм. Ингээд зарим төлөөллийн яриаг одоо үзүүлье. Бомтыг шинжлэх ажил бол энэ жил өнгөрсөн жилээс эхэлсэн тий. Тэгэхээр ажлын явц хичнээн хувьтай байгаа болоо энэ дээр та мэдээ. Ямар үр дүн гарна гэж харж байна. За замын үдийн бомтын шинжилгээ ажлууд ажил нь бол эхлээд явж байгаа. За энэ бомт хэрвээ ашиглалтанд орчих юм бол одоо байгаа бомтоос 8 дахин хүчин чадлаас нэмэгдэх юм байна. За замын үд өөрөө олон улсын бомт дээр нь одоо юу гэдгийг Монгол улсын одоо импортын ачаа эргэлтийн 70 гаруй хувь зөвхөн энэ бомтоор орж ирдэг. Монгол улсад одоо хамгийн том бомт гэж хэлж болно. Мөн одоо гадагшаа гарч байгаа 2 сая иргэдийн бас 70 гаруй хувь зөвхөн бомтоор гарч худалдаа 8-аагаа эрхэлдэг ийм л том бомт л доо. Тийм учраас энэ цаг үеийн болсон томоохон хэмжээний шинжилэл бол одоо хийгдээд явж байна. 2020 онд бол ямарсан энэ ажил бол дууснаа гэдэг бол сангийн сайд бол нэлээд хэлж байгаа. Тийм учраас үйл ажиллагааг бас дэмжиж ажиллах. Ялангуяа энэ ажил одоо 3 сарын 1-нд гэхэд үйл ажиллагаа нь нэлээд эрчимжээд барилга угсралтын ажлууд бол хийгдээд явна гэсэн бодолтой. Ажлын явц одоо хэдэн хувьтай тулгамж байгаа асуудал. Ажлын хувьд бол ерөнхийдөө бол суурийн ажил нь бол хийгдсэн. За хуучин байсан барилга байгууллага зам талбайгаа бол одоо буулгаад чөлөөлөд ингээд суурийн ажил нь бол хийгдсэн байж байгаа. Одоо бол дээшээ одоо угсралтын ажил нь бол зам талбай ажлууд энэ ондоо багтаагаад хийж дууснаа л гэсэн бодолтой байж. Хэрвээ энэ ингээд бомт маань ашиглалтанд орчих юм бол ялангуяа манай улсын иргэд манаас гадагшаа зорчих таатай орчин бас үүснэ. За гаднаас орж байгаа импортын шилжсэн одоо ачаа бараа эргэлт бас нэмэгдэх ийм одоо болцоо боломж нэгднэ. За 2019 онд бол нийтдээ 28 төрлийн шинээр одоо болон шилжих хөрөнгөөр барилга байгууламжийн асуудлуудыг шийдсэн байгаа. Энд бол нийт өртөг нь 44 тэрбум төгрөгийн өртөгтэй ажлыг зөвхөн улсын төсвөр ингээд хийгээ явж байгаа. За тэгээ эх онд бол Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр цэвэрлэх байгууламжийн шинжилэл хийгдэн аймгийн төв мөн Солонгосын экспорт импорт банкны санхүүжилт дээр аймгийн төвийн дулааны станцын барилгын ажил баригдана. За тэгэхээр улсын төсвийн хөрөнгөөр хийгдэх ажлууд өнгөрсөн жил эхэлсэн ажлуудаа энэ жил хөвцөөж ашиглалтанд хүлээж авах гэх мэтчлэн олон ажлуудыг бас бид төлөвлөд хэрэгжүүлээ явж байгаа. Та машины асуудлаар тайлбар өглөө 2 машин авсан гэж байна. 400 гаруй сая төгрөг гэсэн мөлөөч та 300 гаруй сая төгрөгөөр 2 машин авсан гэж байна. Тэгэхээр аймаг орон нутгийн эдийн засаг бол бас сүүлийн үед бол улс орны эдийн засаг хамаргүй байна. Бүсээ чангалыг гэж яриад байгаа боловч 2 машиныг ингэж авах нь ер нь өөрөө ёстой үед хэр оновчтой өөр байдлаар шийдвэрлэх боломж байгаагүй машин үнэхээр зайлшгүй байсан. Энэ машиныг хэн унж ямар одоо зориулалтаар ашиглаж байгаа хэдэн төгрөгөөр авсан ямар машин энэ дээр мэдээлэл. За энэ үнэхээр улс их орны хувьд эдийн засгийн байдал амаргүй байгаа гэдгийг бол хүн болгон мэдж байгаа. Гэхдээ төрийн албыг бас тасралтгүй өгөөжтэй иргэдэд хүрэхийн тулд бол мэдээж манай аймаг чинь мал аж ахуйн аймаг байгаа. Энэ жил
зөвхөн жишээ аваад ярихад энэ жил ихтэл одоо мотор нүүдэл ихтэй, цасуудын байдалтай байгаа. Энэ үед бол бид малчдаа иргэддээ хурж бас төрийн үйлчлэгийг үзүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа юм л да. Сая ихтэл би одоо 2-3 хоногийн өмнө 3-4 хоногийн хугацаатай малчдынхаа одоо хотрын бүс нутгаар ажиллаад ирлээ. Цастай байна. Уул хангаад одоо бартаатай газар малчд маань нутгалж байна. Энэ малчдаа хурж бас төрийн үйлчлэгээ хүргэхэд зайлшгүй одоо туулах чадвар сайтай унаа бол хэрэгтэй байгаамаа. Гэтэ энэ дэр бол иргэд олон талаас нь хандаж байна л да. Иргэд бол хүн болон одоо өөрийнхөө өнцгөр харж байна. Заавал тийм одоо үнэтэй туулах чадвартай унаа хэрэгтэй юм уу тэр гэдэг байдлаар иргэд шүүмжлэл өрнүүлж байгаа. Гэхдээ амьдрал дээр бол зайлшгүй юм хэрэгцээ шаардлага бол байгаа учраас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар энэ шийдвэр гаргаад иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр энэ асуудлыг шийдэж явж байгаа. Зөвхөн одоо засаг дарга гэж хүн бүх асуудал ингээ шийдэж явдаг асуудал биш л дээ. Ер нь бол төсөв хөрөнгө хуваалцахад бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэр гарч зарцуулаад явдаг юм учиртай шүү дээ. Хоёр машиныг хэдэн төгрөгөөр авсан бол одоо яг ямар албан тушаалнууд энэ машиныг унж байгаа хэдэн он юм шиг? За энэ аймгийн засаг даргын албан хэрэгцээнд бол 195 сая төгрөгөөр 18 онд машин авсан байгаа. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын албан хэрэгцээнд бол 200 сая төгрөгөөр 19 онд ийм машин авсан байгаа. Өмнөх машинууд агтлагдсан гэсэн үг хэдэн жил унсан машин? Уг нь түрүүнд хэлсэн шүү дээ тийм ээ. 10 оноос 18 он 8 жил унсан ашиглалтын одоо хугацаа норм дууссан ийм машин байсан гэдгийг би тодорхой хэлсэн байгаа. Бүтгэл аймгийн хувьд бол бас хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын хувьд бол их амжилттай жил байлаа. Аймгийн хувьд улсын төсөв болон орон нутгийн төсвөрийг хэрэгжүүлэх ажлуудаа бол амжилттай хийж хэрэгжүүлсэн. За мөн энэхүү одоо хөрөнгө оруулалтын хүрээндээ хийж хэрэгжүүлсэн ажилтайгаа манай салбар хоорондын хамтын ажлын уялдаа холбоо өгөөд хувийн хвшил аж ахуйн нэгжүүдийн манай ажлын үүрэг хариуцлага бас өндөр байсан гэдгийг хэлмээр байна. За нэлээдгүй их ажилтай байсантай холбоотойгоор бас нэлээд ажлын ачаалалтай холбоотойгоор манай төрийн байгууллагын ажилтны албаа агшд маань ч гэсэн ажиллааг үүсгэж ажиллалаа. Нийтдээ бид одоо энэхүү бодлого шийдвэрийн хувьд улсын төсөв болон орон нутгийн төсвөөс нийтдээ 47 орчим тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийж хэрэгжүүлсэн. За мөн дээрээс нь олон улсын төсөл хөтөлбөрийн үйл ажиллагааны хүрээндээ бас тодорхой ажлууд эхэлсэн гэж хэлмээр байна. Энэ 2019 онд бол бас Хөвсгөл аймгийн хувьд бол олон улсын байгууллагуудын одоо зүгээс хийж хэрэгжүүлж байгаа санхүүжилтийн хувьд бол хамгийн их одоо бүтээн байгуулалт ажил хийсэн жил бас гэж хэлмээр байна. Жишээлбэл Азийн хөгжлийн банкны өнгөлтөө зээлээр 9.1 тэрбум төгрөгийн одоо төсөв бүртгэгдөө аймгийн төмөр хотын цэвэрлэх байгууламжийн ажлыг бид аймаг орон нутгийн зүгээс улсын их хурл засгийн газрын төвшин шийдвэрлж бид бас энийг хэрэгжүүлж эхэлж чадлаа. За мөн Азийн хөгжлийн банкны одоо бас хөнгөлөлтөө зээлээр Хөвсгөл аймаг доктортой хэлж үйлчлэгийг хөгжүүлэх төслийг бид одоо 20 сая доллар төслийг бас эхлүүлж чадлаа гэж хэлмээр байна. За мөн дээрээс нь одоо дэлхийн зүүн олон улсын байгууллага болон бусад олон улсын байгууллагын хүрээндээ бол маш их хөрөнгө оруулалт төсөл бараг хэмжээний ажлууд бол шинээр болон үргэлжлэн эхэлсэн гэдгийг хэлмээр байна. За 2020 оны хувьд бол бид бас одоо олон бүтээн байгуулалтын ажлууд хүлээж байгаа. Тэгээ бид энэ олон ажлуудын хүрээнд бол өнгөрсөн жилийн ажлуудын одоо бас хийж хэрэгжүүлэх ажлуудаа дуусгахаас гадна шинээр аймгийн хөгжлийн алсын бодлого төлөлт хөрөнгө оруулалтын бодлого төлөлтөөгөө уялдуулсан ийм арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж байна. За өнгөрсөн хугацаанд бол бид төлөвлөсөн ажил бол аймгийнхаа боловсролын байгууллага сургууль цэцэрлэгийн барилга байгууламжийг ер нь бол бид стандартын төвшөнд хүрэх тал дээр бол онцгой анхаарч ажилласан. Энэ бодлого шийдвэрүүдээ бол хэрэгжүүлж ер нь аймаг 2021 он гэхэд Хөвсгөл аймаг сургууль цэцэрлэгийн барилгууд бол бүрэн шинжилт дуусгахын одоо бодлого зорилттой хүрч чадна гэж үзэж байгаа. 2022 онд Хөвсгөл аймаг төрийн бүх байгууллагуудынхаа барилга байгууламж, төрийн албан агчдын ажил орчин нөхцөлийг бол бүрэн шийдэж чадна гэсэн ийм зорилготойгоор бид одоо тодорхой төлөлт гаргаж ажиллаж байгаа гэж хэлмээр байна. 19 оны үед одоо улсын төсвөөр ер нь хийсэн онцлог ажил юу байгаа бол та сая дандаа ер нь бол дандаа байгууллагуудын одоо хөнгөлөлтөө зээл тусламжийн хөндлөөр. За бид бол 19 онд хийж эхлүүлсэн ажилдаа Хөвсгөл аймагт шинэ сургууль, цэцэрлэг, эмнэлэг, соёлын төв гээд нийтдээ орон нутаг болон улсын төсвөөс 26 ийм барилга байгууламжийн асуудлыг бол бид одоо шийдвэрлэж ажилласан гэж хэлбэр байна. За бид бол аймгийн хувьд бол бас мэдээж төрийн байгууллага, төрийн ажил үйлчлэгээ хүргэх хүрээндээ бол энэ барилга байгууламж барихаас гадна бас иргэдийнхээ амьдрах, ажиллах, орчин нөхцөлийн сайжруулалт дээр онцгой анхаарсан жил болсон. Орчин нөхцөл Хөвсгөл аймаг 2019 оныг хүүхэд хамгаалал, өрхийн хөгжлийг дэмжих жил болгостой холбоотойгоор нэг сайн одоо хэрэгжсэн хамгийн сайн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын бас ажил бол Хөвсгөл аймгийн Мөрөн хот аймгийн төвөө бид
бүх багуудаа бүрэн гэрэлтүүлэхтэй болгосон. Нэгэсэндээ Хөвсгөл аймаг өнөөдөр гэрэлттэй мөрөн хоттой болсон гэсэн. Тэгээ энэ одоо болох шийдвэрүүдээ 20 онд үргэлжлүүлээд аймгийнхаа одоо сумуудыг хөдөө орон нутагт сумын төвүүдийг иж бүрэн гэрэлтүүлэхтэй болох ажлыг бол бас энэ 20 онд эхлүүлж байгаамаа. Тэгээ энэ бол бидний одоо гол ажил. Тэгээ 2020 онд бол аймгийн стратегийн зүгээс Хөвсгөл аймагтай бид зүтгэл итгэл санаачлагын дэмжих жил болгон зарлж тэгээ энэ хөрөнгө оруулалтын чиглэлээр болон төрийн ажил үйлчлэгийг хүргэх чиглэлээр бол бид бүх ил зүйл дээрээ иргэдтэйгээ аж ахуйн нэгж байгууллагуудтайгаа бол хамтран бүтээлэг гаргаж чадах болно гэдгийг хэлбэр. Тэгэхээр Баян Хөлгийн аймгийн хувьд бол одоо хүүхдүүд их хэл бичгээ сурч чадаж байна уу гэдэг асуудал олон нийтийн анхаарлын төвд байдаг. За манай үндэсний олон нийтийн телевиз ч гэсэн энэ асуудлыг бол хөндөж одоо нэвтрүүлэг бэлтгэж ясныг үзэж та бүхэн санаж байгаа. Цаашдаа ер нь энэ хүүхдүүд багаасаа Монгол одоо хэлээ сурах боломж олцоог бүрдүүлэх чиглэлд хэрхэн ажиллаж байгааг бид аймгийн цэцэг даргаас тодруулсан. За Баян Хөлгийн аймгийн одоо сурагчдын хувьд бол элсэлтийн ерөнхий шалгалт өгөхөд одоо бусад хичээлүүдээр харьцангуй сайн байгаа боловч за Монгол хэл бичгийн шалгалтанд бол тааруу үнэлгээ авдаг гэдэгтээ бол аймгийн цэцэг дарга санал нэг байгаа. Тэгэхээр цаашдаас энэ чиглэлд хэрхэн анхаарч байгааг бид өнөөдөр тодруулсан юм а. Гол асуудал. Боловсрол бол гол салбар. Сая би хэлсэн боловсролын салбарт хүүхдүүдийн цэцэрлэг хамралт нэг 62% байсан. Өнөөдөр 88% хүрсэн. Мөн одоо сургууль 9 сургууль 6 дотор байр байсан. Энэ бол сурагчдын нухта сурч боловсрох нөхцөлийн бүрдүүлж байгаа. Энэний хажуугаар бид бол аймгийн иргэдийн телевизийн хурлаараа хилцээд 2 том хөтөлбөр баталсан. Энэний нэгдүгээрх нь бол энэ монгол хэлний боловсролыг сайжруулах гэдэг 17 онд батлаад энэ хэрэгжээд явж байгаа. Энэний хажуугаар эсдийн ерөнхий шалгалтын одоо шанарыг сайжруулах гэдэг. Манайхан бол эсдийн ерөнхий шалгалтаар монгол хэлний хичээлээр байнга хамгийн ард одоо 21-р байранд ордог. Энэ бол 26 жил үргэлжилсэн юм байна. Энийг сайжруулахын тулд бид зорилт тавиад ажиллаад 18 онд 3 байраар ихсэн шүү дээ. Эсдийн ерөнхий шалгалтын дүнгээр харж байхад бол манайхан англи хэл, орос хэлээр эхний 1-р байранд орж байгаа. Математик, физикээр бол эхний 3-т орж байгаа. Бусад хичээлүүдээр дунд 50-д ороод монгол хэл дээр хамгийн сүүлийн байранд ордог. Тэгээд энэ сүүлийн 2 жилийн дүнгээр үзэхэд улсын дунджаас 18 онд 160 оноогоор дутуу байсан, доогуур байсан. 19 онд бол 149 оноогоор доогуур байгаа. Энээс болоод одоо эсдийн ерөнхий шалгалтын нийт дүнгээр ингээд доогуурд орж байгаа. Энийг сайжруулахын тулд бид энэ жил гэхэд одоо 2 том хөтөлбөрийг төслийг хэрэгжүүлж байна. Энэ бол боловсрол соёл шинжилгээ спортын яамтай хамтраад энэ боловсролын хүрээлэнтэй хамтраад энэ багангийн багш нарыг чадваршуулж байгаа. Энэ жил бол 100 Баян Хөлгийн аймгийн Зоос гэдэг одоо лагерт 500 багангийн багшийг тийм 80 сая төгрөг гаргаад суралцах юм болсон. Мөн одоо 1-р улирлын одоо багш нарын амралтаар мөн багш нарыг мэргэжлүүлэх сургалтанд хамруулсан. Мөн одоо монгол хэлний багш нарыг энэ Улаанбаатар хотод нэг удаа, Өвөрмгөл рүү нэг явуулаад, аймгийн төвд 3 удаа ингээд нэмэлт сургуулиуд зохион байгуулад ажиллаж байгаа. Өнөөдөр бол эсдийн ерөнхий шалгалтанд бид одоо монгол хүүхдтэй яг адилхан текстээр шалгалт өгөхөд тэрийг гүйцэтгэхийн тулд бас нэмэлт хичээлүүд, нэмэлт төсвөлбөр хэрэгжүүлэх шаардлагатай. Мөн одоо хос хэлээр мэргэжил эзэмших сурах боловсрох тийм стандартын бий болох тал дээр бас олон ажлууд хийгдэж байгаамаа. Мөн одоо сурагчдыг хангах ажил дээр бас бид анхаарч сая бол хөрөнгөний асуудлыг шийдээд сурагчдыг бас хос хэл дээр сурч боловсрох нөхцөлийг бүрдүүлсэн байгаамаа. Тэгэхээр өнөөдөр дэлхийн нийтийн анхаарлын төвд бүгд найрамдах хятад ард улсад гарсан одоо энэ коронавирустэй холбоотой асуудал бол анхаарлыг татаж байгаа. За учир нь одоо бүгд найрамдах хятад ард улсаас хальж бусад улс орнд одоо ийм халдвар тархсан гэсэн ийм мэдээллийг бол олон улсын хэвлэлүүд онцолж байгаа. За бид саяхан эрүүл мэндийн яамнаас сүүлийн үеийн мэдээлэл авсан. За ирээн Улаанбаатарын автобусаар 6 настай эмэгтэй хүүхэд халуунтай за замын үдээр орж ирсэн. За хүүхдийг ээжийн хамт замын үдийн эмнэлэгт түр тусгаарлсан. За автобусанд 17 хүн байсан. За тэднээс бол дархур судлалын асуумж авч байгаа гэсэн мэдээллийг эрүүл мэндийн яам бидэнд өглөө. За эрүүл мэндийн яамнаас бол коронавирусээс урьдчилан сэргийлэх чиглэлээр бэлтгэл ажлыг ханган ажиллаж байгаа. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын
зөвлөсний дагуу заавар зөвлөмжийг дагаж халдварт өвчин судлалын үндэсний төв болон зооноос өвчин судлалын үндэсний төвтэй хамтран эмнэлзийн сургалт болон ариутгал хяналтыг хэрхэн хийх талаарх сургалтыг бол эмнэлгийн ажилтнуудад явуулж туршлагатай эмч нараас бүрдсэн зөвлөх баг байгуулж эмч мэрэгжилтнүүдэд коронавирусын талаар бол зөвлөгөө сургалт явуулж байна. За цаашдаа бол анхаарах зүйл бол иргэд бол гараа тогтмол угаах ёстой. За амны хаалтыг зүүх ёстой. Мах өндгийг бол сайтар болгож, гүйцэд болгож хэрэглэх ёстой. За мөн амьсгалын замын өвчтөд шинж тэмдэг илэрсэн хүнээс хол байхын зүйт ямаа зэргээр бол зөвлөмж гарсныг үзэж та бүхэнд бид үзүүллээ. За энэтэй холбоотой мэдээллийг бид бас үзэж та бүхэндээ сүүлийн үеийн мэдээллийг цагийн урт хөтөлбөртөө хүргэх болно. За үргэлжлүүлэн манай тоймч төвшин жаргал бэлгийн хэмжээнд анхаарал татаж байгаа энэ сэдвийг хүргэхээр студид ажиллаж байна. Тэгэхээр олон улсын хэвлэлд бол сүүлийн өдрүүдэд энэ вирусын халдвар бол бусад улс оронд бол шинээр илэрлээ гэдэг мэдээллийг хүргэсэн. Тэгэхээр та сүүлийн үеийн мэдээллийг үзэгчдэд хуваалцаач. За олон улсад гарч байгаа халдварын тархацын тухай мэдээллээсээ төрүүлээд хятадын эрх баригчдын зүгээс болоод за энэ халдварын голомт болоод байгаа Ухаан хотын эрх баригчдын зүгээс авж байгаа арга хэмжээнүүдийн талаар эхлээд хүрэх зүйтэй байх. За коронавирусын халдвар хятадын олон хотод төдийгүй за дэлхийн улс орнуудад тархаж байгаатай холбоотойгоор бол халдварын голомт гэгдэж байгаа Ухаан хотод хүл хорой тогтоосондоо бараг ялгаагүй ийм эрс арга хэмжээнүүдийг авч эхэлсэн тухай мэдээлэл өнөөдөр олон улсад онцлогдож байна. За тодруулах юм бол хятадын эрх баригчдын шийдвэрээр за орон нутгийн цагаар өнөө өглөөний 10 цагаас эхлэж тус хотын метро, автобус, за гатлаг онгоц, агаарын хүлгийн нислэг гээд бүхий л нийтийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг зогсоох арга хэмжээнүүдийг авсан байна. За мөн хотын иргэдэд хандаж онцгийн шаардлагагүй бол энэ хотыг орхин гарахгүй байхыг зөвлөмж болгоод байна. За нисэх онгоцны буудалд бол ирж байгаа нислэгийг хүлээн авч байгаа. Харин хөөх нислэгүүдийг болон за гал дэргэний буудлуудаас хотоос гарах хөдөлгөөнийг төр зогсоож хаагаад байгаа гэдгээ мэдэгдэж байна. За одоогоор энэ нийтийн тээврийн хөдөлгөөнийг зогсоосон энэ арга хэмжээг хэдий хүртэл хэрэгжүүлэх тухай тодорхой мэдээлэл алга. За Ухаан хотын эрх баригчдын мэдэгдэж байгаагаар бол шийдвэр гарсан даруйд олон нийтэд мэдээллийг өгөх болно гэдгээ илэрхийлж байна. За мөн Ухаан хотын олон нийтийн газрууд болох кино, театр, зоогийн газар, за удахгүй хятадын үндэсний баяр болох цагаан сар шинэ жилийн баяртай холбоотойгоор хамгийн олон хүн цугладаг сүм хийдүүдийн хүртэл хаалгыг барьж хаврын баяр зориулсан бүхий л олон нийтийн арга хэмжээнүүдийг цуцлах арга хэмжээнүүдийг авсан байна. За түүнчлэн хамгаалалтын хэрэгслүүдийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх ийм шийдвэр гаргасан. За нийтдээ Ухаан хотод 52 ихтэй сургууль байдгийн байна. Энд 700 орчим мянган хүүхэд оюутан залуу суралцдаг. За энэ амралтын өдрүүдээр энэ их сургуулийн дотор байранд байгаа бүх оюутан залуус хамгаалах хэрэгслийг яаралтай таран өгөх ажлуудыг зохион байгуулж байгаа юм байна. За ер нь бол Ухаан хотын иргэн бүрт амны хаалт зүүхийг уриалж үүрэг болгож байна гэдэг мэдээлэл ирж байна. За Ухаан хотод ийхүү коронавирусын халдвар ихээхэн тархаж байгаатай холбоотойгоор ийм хориг арга хэмжээнүүдийг авсантай холбоотойгоор иргэд олон нийт бас аль болоход орон гэрээсээ гарахгүй байхыг зорж байгаа тухай мэдээлэл ирж байна. Зарим орон нутгийн эвлэл мэдээллийн хэрэгслүүдийн дамжуулж байгаагаас харахад бол хотын гудамж талбай ер нь бол хөнгүү шахан байна. За хотын томоохон дэлгүүр хоршоонд харин үйлчлүүлэгч ихтэй байна. Иргэд олон нийт нөхцөл байдал цаашид муудаж болзошгүй учир аль болох гэрээсээ гарахгүй тулд хоол хүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний хангалттай ихээр хийж байгаа гэсэн ийм мэдээллүүд ирж байна. За коронавирусын халдварын тархалтай тэмцэх шуурхай штаб гэж хятад байгуулагдсан. За эндээс бол халдварын тархад сулоод за бусад шаардлагатай мэдээллүүдийг иргэдэд аль болох цаг алдалгүй өгөх, за урьдчилан сэргийлэх, халдвараас хамгаалах, шинж тэмдэг илэрсэн тохиолдолд хандах эмнэлгүүдийн байршил,
зэрэг одоо бүх мэдээллүүдийг иргэдэд нарийн өгөхийг үүрэг болгоод байгаа. За Хятадын эрх баригчдын мэдээлж байгаагаар бол энэ вирусын халдвараас болж нас барсан тохиолдол бол 17 болж нэмэгдсэн. За мөн халдвар авсан хүний тоо бол сүүлийн мэдээгээр 637-д хүрээд байгаа юм байна. За үүнд бол халдварын улмаас нас барсан хүний тоо за мөн хилийн чандад одоо илэрсэн 6 тохиолдлыг багтаасан байгаа юм. За мөн халдвар авсан хүмүүстэй ойр байсан за хавцсан гэх одоо 2000 гаруй хүнийг хяналтанд байлгаж байгаа гэдэг мэдээллийг өгч байна. За вирусын халдвар Хятадын Бээжин, Хонконг, Шанхай гээд нийтдээ 25 хотод бүртгэгдсэн гэдэг мэдээлэл бол байна. Гэхдээ яг одоо албан ёсны их сурвалжууд энэ мэдээллийг багтлаагүй байна. За Хонконгод хамгийн сүүлийн мэдээгээр бол 2 дахь тохиолдол бүртгэгдлээ гэдэг одоо ийм мэдээ ирж байна. За хилийн чандад бол Таиландд 3, Бүгд найрамдах Солонгос улс, Япон, Америкийн нэгдсэн улсад бол тус бүр нэг тохиолдол бүртгэгдээд байна. За үүнээс гадна бол Оросын холбооны улс, Бразил, Колумб, Франц, за Их Британи зэрэг орнуудад за түүний дотор Латин Америкийн одоо Мексикт хүртэл одоо халдварын с ิจ гтэй тохиолдлууд гарлаа гэдэг одоо мэдээллүүд ирж байсан. За гэхдээ энд бол одоо коронавирусын одоо халдвар авсан шинж тэмдэг илэрсэн байж болзошгүй одоо энэ хүмүүсийг нарийн шинжиж шалгаж байгаа тухай мэдээлэл өгч байна. Одоогоор эдгээр орнуудад бол халдварын тохиолдол бүртгэгдсэн гэдэг албан ёсны мэдээлэл бол батлагдаагүй байгаа. За дэлхийн улс орнуудын хувьд бол коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг мэдээж одоо тодорхой төвшөнд авч байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас тодорхой зөвлөмжүүдийг гаргасан байгаа. За гэхдээ улс орнууд бол үндэсний хэмжээнд урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч байна. За сүүлийн мэдээгээр гэх юм бол Их Британийн одоо Лондонгийн Хитроу олон улсын нисэх буудалд бол Ухаан хотоос 7 хоногт 3 ч одоо нислэг ирдэг юм байна. За үүнтэй холбоотойгоор бол Ухаанаас ирсэн нислэгүүдийг эмнэлгийн одоо шуурхай, яаралтай тусламж үзүүлэх боломж ихтэй гэгддэг 4-р терминалийн одоо тусгай хэсэгт буулгах арга хэмжээнүүдийг авч байгаа тухай мэдээлэл ирж байна. За Сингапурын агаарын тээврийн компани л гэхэд Ухаан хот руу хийх одоо нислэгээ төр зогсоохоор шийдвэрлсэн байна. За мөн Хятадын одоо бусад хотууд руу хийж байгаа нислэгийн үеэр Сингапур Airlines-ийн гэхэд одоо бүх зорчигчдод болон багийн гишүүдэд амны хаалтуудыг тарааж байгаа гэсэн ийм мэдээлэл ирж байна. За Бүгд найрамдах Хятад ард улсын Ухаан хотын тухайд бол дэлхийд 42-т за Хятадта 7-д ордог одоо ийм томоохон хотын нэг нийт 11 сая хүн амтай. Азийн төдийгүй алс холын одоо Америкт бол коронавирусын энэ халдвар хурдтай дарахсан хүн амын тоо за эдийн засгийн бас өндөр хөгжилтэй холбоотой гэж тооцогдож байгааг мэргэжилтнүүд тэмдэглэж байна. За Ухаан хотын олон улсын Тянхай нисэх буудлын одоо зорчигчдын тоо бол жилдээ 22-оос 24 саяд хүрдэг. За Ухаан хотоос Лондон, Парис, Дубай гэдэг одоо дэлхийн олон орн руу шууд нислэг үйлддэг учраас ийхүү олон улс орнууд урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч байна. За хамгийн эхлээд одоо авж байгаа яралдаа авж байгаа арга хэмжээ бол мэдээж зорчигчдын одоо халууныг хэмждэг одоо төхөөрөмжөөр шалгах, за аман одоо асуулга авах одоо ийм арга хэмжээнүүдийг урьдчилан байдлаар авч байна. За Ухаан хот бол өндөр технологийн за дээрэс нь уламжлалт одоо ийм аж үйлдвэрийн хот гэгддэг. За энд бол томоохон одоо санхүү эдийн засгийн сэтгүүлийн одоо жагсаалтанд багтдаг 500 гаруй одоо компани 230 хөрөнгө оруулалт хийсэн байдаг. Тиймээс одоо зорчих хөдөлгөөн ихтэй ийм хотуудын нэг гэж үздэг байна. За Ухаан хотын эрх баригчдын зүгээс бол шаардлагатай шуурхай арга хэмжээнүүдийг авч байгаагийн зэрэгцээ за Бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газрын зүгээс энэ асуудалд ихээхэн анхаарлаа хандуулж шуурхай арга хэмжээ авахаар одоо ажиллаж байна. За өчигдрөл гэхэд төрийн зөвлөлийн шадар сайд бол Сун Чунлан бол энэ Ухаан хотод очиж газар дээр нь одоо нөхцөл байдалтай танилцаж ажилласан.
За юуны төрөнд Ухаан хотын одоо зүгээс эрх баригчдын зүгээс хэрэгжүүлж байгаа энэ урьдчилан сэргийлэх халдвараас одоо тархалтыг таслан зогсоох, за халдвар авсан хүмүүсийн одоо эмчилгээ үйлчилгээнд анхаарах энэ арга хэмжээнүүдийг бүх одоо муж хотын хэмжээнд эрх баригчид бас авахар хэрэгжүүлэхэд бэлэн байх ёстой гэдгийг энэ үеэр анхааруулсан байна. За мөн энэ халдварын тархацыг зогсоох, за мөн одоо халдвар авсан хүмүүсийн эмчилгээнд бол эрүүл мэндийн одоо байгууллагын шилдэг гэсэн эмч мэрэгчлэнүүдийг одоо дайчлан ажилуулах хэрэгтэйг одоо зөвлөмж болгосон байгаа юм. Гэхдээ одоо нийгэмд коронавирусын халдвар хүнээс хүнд халдварладаг нь тогтоогдсон учраас эрүүл мэндийн ажилтнууд эмч сувилагчдын, асрагчдын одоо бас ажлын ачааллыг амралтах цагийг нэм тааруулж ажиллах ёстой гэдгийг зөвлөмж болгосон байгаа юм. За ер нь бол хятадын бас эмч мэрэгчлэнүүд энэ коронавирусын одоо энэ халдвар авсан тохиолдолд хамгийн одоо үр дүнтэй эмчилгээ болж байгаа зүйл нь гэх юм бол цусыг одоо хүчил төрөгчөөр цусан дахь одоо хүчил төрөгчийг баяжуулж одоо хангахад илүү одоо үр дүнтэй эмчилгээ болж байна гэдэг ийм мэдээллийг өгч байгааг за таас агентлаг жишээлбэл сүүлийн үед дамжуулсан байна. За ер нь бол олон улсын төдийгүй хятадын эмч мэрэгчлэнүүд иргэд олон нийтэд хандаж аль болох одоо дархлаагаа сайжруулах, хувийн ариун цэврийг бас сайдарлахыг анхааруулж зөвлөж байна. За энэ хооронд бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусын халдвар тарж байгаатай холбоотойгоор онц байдал зарлах уугүй юу гэдгээ одоо шийдэхээр хуралдаж байна. За өчигдөр бол тус байгууллагын шуурхай хуралдаан болсон. За шинэ вирусын халдвар тархсан нөхцөл байдлыг бол одоогоор хүнд хэмээн одоо тодорхойлж дүгнсэн байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал бол чухал одоо хилцүүлгийг өчигдрийн одоо шуурхай хуралдааны үеэр хийсэн. За гэхдээ эцсийн шийдвэр гаргахын тулд бол илүү одоо нарийн мэдээлэл хэрэгтэй байгааг мэдгдсэн. За энэ үднээс бол онц байдлын хороог маргаашуудаа дахин хуралдуулахаар ийм хүсэл тавьснаа өчигдөр мэдэгдэж байсан. За онц байдал зарлах хэсэг тухайд бол ер нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс маш нухацтай хандаж байгаа гэдгийг илэрхийлж байгаа. За хангалттай хэмжээний мэдээлэл баримт одоо дуудыг авчирч л одоо шийдэх болно гэдгийг илэрхийлж байгаа. За хятадын эрх баригчдын зүгээс бол халдварт өвчнөд тэмцэх зорилгоор шаардлагатай одоо бүхий л арга хэмжээнүүдийг авч за Дэлхийн эрүүл мэндийн байгууллагынхантай хамтран ажиллаж чадаж байгаа гэдгийг бол тус байгууллагын ерөнхий захирал мэдгдсэн. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шинжээчид мөн хятадд очиж за бүр тодруулах юм бол Ухаан хотод очиж орон нутгийн мэрэгчлэнүүд за халдварт өвчнөд тэмцэх албаныхантай за шуурхай штабынхантай хамтран ажиллаж байгаа юм байна. За энэ үеэрээ одоо нөхцөл байдлыг цаашид ямар арга хэмжээ авах уу гэдгээ тодорхойлохын тулд одоо нөхцөл байдалтай сайтар танилцж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо өчигдөр Женевт болсон шуурхай хуралдаанд бол Хятад, Таиланд, Өмнөд Солонгос, Японы төлөөлөгчид мөн оролцсон. За шинжээч мэрэгчлэнүүдийн хувьд бол шинэ вирусын халдвар тархаас урьдчилан сэргийлэхийн тулд за халдвар яг ямар замаар тархаж байгааг батлах шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. За хэдийгээр амьтнаас хүнд, за улмаар хүнээс хүнд халдварладаг болохыг нь тогтоочихсон байгаа учраас ч гэсэн одоо яг ямар амьтнаас халдвар эхэлж тархаж байгаа юм. За хүнээс хүнд тархтаа агаар туслаас гадна бас өөр замаар одоо дамжиж байгаа эсхийг тогтоох нь одоо халдварын одоо тархалтыг тогтооход тустай гэдгийг одоо онцолж байгаа юм. За энэ хооронд бол хятадын мэрэгчлэнүүд коронавирусын одоо энэ халдварын нууц үе 7-оос 12 хоног байх магадaltaй гэдгийг анхааруулж байгаа. Өөрөөр хэлбэл 7-оос 12 хоногийн дараагаар вирусын халдварын одоо шилж тэмдгүүд ил гарч ирж байгааг бол баталж байгаагаа мэдэгдэж байна. Тиймээс сүүлийн одоо өдрүүдэд бас халдвар авсан хүмүүсийн тоо инхүү эрс нэмэгдэж байгаа нь үүнтэй холбоотой байх магадaltaй гэж үзэж байна. За мөн олон улсын мэрэгчлэнүүд бас Хятадд одоо энэ сарын 25-ны өдөр шинэ жил цагаан сарын баяр болох гэж байгаа. За үүнтэй холбоотойгоор одоо хэдэн зуун саяараа одоо шилжилт хөдөлгөөн хийгддэг. За энэ үед одоо энэ халдвараас одоо тархаз хяналтгүйгээр алдах үедээ гэдэг ийм болгоомжл байгаа гэдгээ илэрхийлж байна. За ер нь бол Ухаан хотод халдвар авсан хүмүүсийн тоог бол бас
албаны одоо энэ 637 гэдгээс илүү байх магадлалтай хэмээн одоо хардаж байгаагаа илэрхийлж байгаа мэрэгжлүүд байна. За үүнийг мэдээж одоо Ухаан хотын нийт одоо оршин суугчдын тоо зэрэгтэй харьцуулж бас ийм хардлага сэрлэг төрж байгаагаа илэрхийлж байгаа. За ер нь бол ихэнх улс орнуудад яаралтай одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг төр засгийн зүгээс авахаас гадна иргэд олон нийтийн зүгээс бас өөрөө өөрсдийгөө энэ халдвараас сэргийлэх, за ариун цэврийг сахих энэ одоо урьдчилан сэргийлэхийн арга хэмжээнүүдэд анхааралтай энэ олон нийтийн болоод олон улсын мэргэжлүүдийн өгч байгаа зөвлөмжийг сайтар давахыг анхааруулж байна. За өөрөөр хэлбэл иргэд олон нийт одоо хувийн зүгээс за гэр бүлийнхнийгаа болон өөрийгөө одоо энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх ямар арга хэмжээнүүдийг авч болохыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг ийм зөвлөмжүүдийг өгж байна. Өөрөөр хэлбэл сандралгүйгээр одоо аль болох энэ зөвлөмжүүдийг даах хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай байгаагаа илэрхийлж байна. За мөн коронавирусын халдвартай холбоотой мэдээллийг за урьдчилан сэргийлэх одоо зөвлөмж мэдээлэл одоо бүрийг цаг алдалгүй за хэвлэл мэдээллийн хэрэгслээгээр ил тодоор шуурхаа одоо дамжуулж явах хэрэгтэй гэдгийг бол Хятадын одоо төрийн зөвлөлийн шадар сайд жишээлбэл анхааруулсан байна. Тэгэхээр олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд гэдэггүй эрүүл мэндийн байгууллагын бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо шуурхаа хуралдаанаас гарах шийдвэрийг одоогоор хүлээж байна. За энэ талаарх одоо шинэ мэдээлэл ирсэн даруйд үзэгч та бүхэндээ хүргэх болно. Баярлалаа. За яг энэ коронавирусын дархалттай холбогдуулаад манай улсад одоо яг энэ одоо голомтод бүс нутаг руу зорчихгүй байхын зүйтэй маа гэсэн зөвлөмжийг мэргэжлийн байгууллагаас өгч байгаа. За үүнтэй зэрэгцээдээс иргэд одоо саршны баярын бэлгээ бэлтгэхийн тулд одоо урд хөршрийг зорих шаардлагагүй. За үндэсний үйлдвэрлэлээ дэмжих зүйтэй маа гэсэн саналж гарч байгаа юм а. За үзэгч та бүхэн тойм тайлбар хөтөлбөр студиэс шууд хүрч байна. Өргөжлүүлэн та бүхэн ойрын өдрүүдийн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулна. Үлгийн шөндөө 13 өдөртөө 5 градус хүйтэн. Улаангом шөндөө 30 өдөртөө 22 градус хүйтэн. Ховд шөндөө 22 өдөртөө 10 градус хүйтэн. Алтай шөндөө 22 өдөртөө 8 градус хүйтэн. Улаастай шөндөө 25 өдөртөө 11 градус хүйтэн. Тосон цэнгэл шөндөө 35 өдөртөө 19 градус хүйтэн. Баянгор шөндөө 21 өдөртөө 8 градус хүйтэн. Мөрөн шөндөө 25 өдөртөө 11 градус хүйтэн. Хатгал шөндөө 26 өдөртөө 13 градус хүйтэн. Цэцэрлэг шөндөө 17 өдөртөө 3 градус хүйтэн. Хар хорин шөндөө 20 өдөртөө 7 градус хүйтэн. Аргахээр шөндөө 16 өдөртөө 4 градус хүйтэн. Булган шөндөө 26 өдөртөө 10 градус хүйтэн. Дархан шөндөө 26 өдөртөө 14 градус хүйтэн. Эрдэнэт шөндөө 19 өдөртөө 8 градус хүйтэн. Чойр шөндөө 22 өдөртөө 12 градус хүйтэн. Сүхбаатар шөндөө 27 өдөртөө 13 градус хүйтэн. Зүүн хараа шөндөө 25 өдөртөө 12 градус хүйтэн. Зуумад шөндөө 21 өдөртөө 12 градус хүйтэн. Багнуур шөндөө 29 өдөртөө 15 градус хүйтэн. Чингис шөндөө 29 өдөртөө 14 градус хүйтэн. Баруун урт шөндөө 26 өдөртөө 12 градус хүйтэн. Чойбасан шөндөө 24 өдөртөө 11 градус хүйтэн. Мандалгойр шөндөө 20 өдөртөө 6 градус хүйтэн. Далан задгад шөндөө 15 өдөртөө 1 градус хүйтэн. Хамбогд шөндөө 12 градус хүйтэн өдөртөө 1 градус. Сайшаанд шөндөө 19 өдөртөө 6 градус хүйтэн. Замын үед шөндөө 19 өдөртөө 4 градус хүйтэн. Улаанбаатар шөндөө 23 өдөртөө 11 градус хүйтэн.
Үзэгчдээ та бүхэндээ бид тойм тайлбар хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг студиэс шууд хүргэлээ. За өнөөдөр олон улсад төдийгүй эх оронд одоо хамгийн их анхаарал татсан үйл явдлын мэдээллийг бүтэн нэг цагийн турш та бүхэндээ томилон өргөлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.